яг энэ ковид цар тахлын нөхцөл байдалд тэргүүн игнээнд эрсдэлтэй нөхцөлд бас ажилласан хамт олноо манлайлсан энд хичээл зүтгэл гаргасан энэ хүмүүсийгээ бас төлхөө бас шагнах ийм одоо шалгуурыг бол ажлын хэсгээр бол гаргаж энэ 30 алдартан энэ хүмүүсийгээ бол ингээд тодруулсан байгаа. Тэгээ та бүхэн маань өнөөдөр яг энэ арга хэмжээнд гэр та бүхэндээ бол энэ хөлмрийн аргын аваргын тууз болон холбогдох өргөмжлөлийг бол ингээд гардуулахаар өнөөдөр та бүхнийгаа энэ ингээд танхимд урьсан байгаамаа. За тэгээд энэ хүү арга хэмжээгээ ингээд эхлүүлье. За тэгээд юуны өмнө та бүхэндээ баярын баяр хүргээд тэгээд та бүхэндээ болон гэр бүлд нь ад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг үүнээс гадна эрүүл инх байхыг хүсэе ёроёо. Нийслэлийн хөдөлмөрийн аварга шалгаруулах бүхнийг нийслэлийн цагдаагийн энэ баяр чимээг докторыг тус тусдаас нь татсан. Олгоч нийслэлийн холбооны ажил хөдөлмөртөө өндөр амжилт гаргах хөдөлмөрийн аварга. За нэг дуудсан хүмүүс маань үчин судлалын үндэсний төвийн клиникийн халдварын ажилтан сүрэн хөдөлмөрийн эрүүл мэндийн нийслэл ахуйчны бодлогын асуудал хариуцсан төслүүдийн удирдагч. За юуны өмнө 2020 за энэ бол нэр үндэстэй шагналаа. Хотын халуун баяр үргэж гардуулъя гэсэн боловч сүмийн газар байгаа хүмүүс татар хот бол улсын нийслэл COVID-19 хэмээх цаг тахлын үед авах хүмүүс өөрөө одоо хэрвэлээ. Сайн дурсгил оруулж яваарай гэж нийт байгууллагын авраг болсон хүмүүстээ дасгалж гаргатуулнаа. Урд нь бол бүгд одоо сайхан гоо. Тэгээ 2020 он бол хамгийн амжилттай байла. Төрийн хувьд ч гэсэн гоё хэлхэнд нь өсөж байна. За нийслэл хот маань нийт 60. Харамсалтай энэ савах сан бол эдгээрийн 40 орчим хувь гэдэг төл гарч бас үйл хөдлөлийн маань бас утгаагүй болох энэ агарын хөдөлгөлийг үгүй болох маань төрийн өмч компаниуд болон төрийн зах зээлийн байгууллагуудтай бүгдээр хамтран ажилласан юм. Харж байна. За бид нар бол нийтдээ төсөл төвчлээ бол та бүхэн төрийн байгууллагын төсөл төвчлээ заавч хүс хаадна. Бидээ та бид зэрэг хүнсний бүтээгдэхүүн ийм энергийн хэрэгслээ хэлэлөө хүнсний хангамж юм үгээр байгаа юм чинь төлөө нэг халуун зүтгэж байгаа. Энэ хизээ энэ вирусний эсрэг вакцины гарч ирэхийн тодорхойгүй. Хэд хугацаа зөвхөн цаг хугацааны хувьд л одоо хизээ бий гэдэг нь хүлээж байна. 2020 онд бид нэг маны одоо ажилласан эргүүлсэн таавар хүмүүс болоо одоо хэсэг шинэ ном сайхан уктаарай. Сайхан баярлалаа. 2021 оны ажилласан